Гэнэ нэр чинь одоо хэнтэй? Дахиад дуудвал дэлхий чинь нүргэн шүү, би муу мэдээ. Тэгэхээр одоо дуу мэдээ. Дахиад битгий дуулаарай. Дахиад битгий буу барай. Гадаад улсын кулаарай. 3 3 4 1 6 Урал болон өхүүлэх хип хоп бацаа нэг дөрөв. Одоо шатан нэг дөрөв. Бөөнөр чүм та нарыг буцааж гацад болсон хип хоп гэдэг жанрыг олон бид гурав ялгарч үлдэн гурав шиг тийм нэвтрүүлэх гэж энэ дуун дээр бид гурав. Тэдний хамтыг назар болгов тэдний зан даруй жишээ болсон дагаж өгч зан даруй сонирхолтой алга болтол тэмцэн гэж би ангарав. Би сайн тулгай хийгээ та нар жоохон мангарав. Hey, DJ Zaya. Hey, Zaya. Hey, hey, rock the train. Жинхэнэ тайзыг гайхамшиг би хошин шог. Гэтэ би болсон үе. Үсгээр тэмдэглэгдсэн шиг хип хопын энэ үе. Бидний дасгал эмпатийн тамирын хичээл. Хип хоп хөгжим сонсдог бол энэ дуу та нарын тэжээл. Хотын гурвны хаан үзүүрээрээ би зураг шиг гасаан бэлэн үгээрээ тайзуудыг зураг шиг гасаан зарим зураг шиг бацаанууд бараг хотын зайнаас бар. Жинхэнэ царайгаа чи цалинаас харж миний дайснууд жинхэнэ носоор амьдардаг. Тэд бол хөлөг сонголт байгаа. Хэлсэн шиг хийх бол болох үргэлж доошоо явна. Тэд бол жорлон гэмэл бус намайг мохоо гэсэн чинь солонгын бол хамаа намаа баяраа хийцээ чамаа хинаа чанаа мана Тэтгэл намайг унтаа чадаагүй. Хэлсэн үгийг өөрийнхөөрөө гуйвал ингэж санаагүй. Юм санаагаагүй шороо өмсөн байна амаагүй. Өнөөдөр имээ унаагүй бас танаагаа. Ишээ ирэх байгаа жирийн хаалга хаалга хаагаагүй. Одоо хүртэл найз охингүй баба ягаагүй. Найз охиноосоо салангуудаа хийсэн жаба жаба. Яба яба ду яба яба ду яба яба ду энэ бол баба ду яба яба ду яба яба ду.